Нүрэнд ялцчих уу? Зарим гээд нэг бодсон байсан ба хаа гэж чарахгүй. Би чарахгүй гэдэг ингэ чарахгүй л өө. Оо. Найс. Тийм манай өрөөний хүн тиймэр юм болж байгаа гэдэг гараад явлаа. Тэгээд одоо ингэж болоё дөө уралчингээ. Please одоо ингэж зогсчихоо маргааш шүглөө гоё гоё өглөөний цагаа уучхаа заа юу. За. За бичлэгээ хийхээс өмнө танараас нэг зүйлийг гомьёор байна. Хэрвээ танд миний бичлэгүүд таалагддаг болвол миний бичлэгүүдийг та 7 хоног болгон хүлээж авахыг үзхийг хүсэж байгаа болвол та энэ суваг дээр маань subscribe дараарай. Ингэснээр нэгдүгээр надад маш том мотивац болж дараа дараагийн олон бичлэгүүдийг хийх одоо тусдим болно гэсэн үг. Хоёрдугаар хэрвээ та subscribe дарчих юм бол миний эргээдүүд орох бичлэгүүд тань notification байдлаар очиод тэгээ та цаг хугацаа алдалгүй шинэхэн дээр нь бичлэгүүдийг хүлээж авах үзэх боломжтой болно гэсэн үг. Тэгээд бичлэгийг манд үзэж байгаа танд маш их баярлалаа. Subscribe дараарай. Цөөглөө. Би сая усан очлаа. Тэгээд өнөөдөр өглөө би селлерийг авч чадаг учраас өнөөдөр л ногоон жус ууж чадахгүй нэг байна. Тэгээд одоо би юу хийж байгаа вэ гэхээр энэ үлцэн бисэн банан дээрээ өндгөө нэмээд ногоон нэг жижигхэн кейк маяг юм аа хийгээд идэе гэж бодож байна. Одоо нэг анхныхаа өмнө хөдөлгөөн тулд тэгээ ингээ бэлэн болчлаа. Одоо энийг жоохон хөргөж тавиа тэр хоорондоо. Хуцаа хамсаа бэлэн болъё та. Зэ ингээ дээрэс нь грек йогурт тэгээд ингээ иднэ. Йоо, грек йогурт нь би бүр үнэхээр их хайртай юм аа, бүр тасархай. My god. Йоо, ямар амттай бэ? Энэ бүр чихэр мөхөр бүх юм нэг таарч байгаа. Айгу баг банана нисэн гэсэн чинь бүр яахгүй болж байна. Тэгээд нэг коконатын өрөнг бүр ёо мөн хайр хайр гал гал. Айваа. Би 10:30-аас нэг итал хийсний курстэй. Тэжээ нэг 25 минут орчим алах хэрэг. Тэгэхээр яраад яарэ да. Тийм болохоор бай. Чи хада. Д витамин авлаа. 5 мл. Яг энэ бүр амар гоё амттай юм билээ. Ёо хайр хайр алюминий амттай. Стой. Цэ харай гэхдээ цэнгэр юм билээ. Цэг бол жоохон байж байна. За. Non posso fare solo così facile. Devo fare cose difficili, va bene? Va bene. Devo fare. За өдрийн өглөө сургуулийнхаа цайны газрын гадаа хийж байна. Гой сайхан нартай байна. Чи өдрийн хоолндоо идэж тусаагүй лэр идэж байна. Зиам кракер сайдлаа. Энийг ихдээ талыг нь идэж магадгүй. Би сая өгнө. Энд дэдэг желатерия ороод зарим гидэнгээ энд сууж байгаа. Италичууд ер нь хэрхэн хувцасдаг вэ? Итали ахмад залуучуудын талаар яриа гэж бодож ирсэн. Тэгсэн чинь жоохон орой тат гараад ирж байгаа. Одоо л жоохон нар буучихсан. Нилээм бүүдгэр байна. Тэгээд хүмүүсийн хувцаснал нэг төрөө чинь сурхи гоо харагдахгүй байгаа учраас энийгээ би маргааш хийх шийдлээ. Тэгэхээр одоо альби ороод гэрлүгэ харъя гэж бодож байна. За би нүрэнд ялцчихгүй. Зарим иднэгээ бодсон байсан болохоор заримгаа эзэж харахгүй бол бүр санаанаас гарахгүй байгаад байлаа. Тэгээд ирээд заримгаа очихлаа. За бооны гэдэг юм. Тийә. Чинь нэг хүний лифт. Би энд ээч надад Монголс эмэг явуулсан гэсэн тэрийг авахгүй дэрч. Жакертэ ирсэн. Ээж маань явуулсан
Ийм гээд бүгдээрээ зөөж үлдсгэе. Өө би түрүү нөгөө лифт таарсан шүү дээ. Тэр чинь би нөгөө энэ явгийг маань авчирсан их чих рүү очиж би юм авсан байхгүй юу? Тийм. Энэ эмгийн ээж маань нөгөө надад төрсөн өдрөө маань авсан. Тэгээд наашаа аа тэр эмгийн захиалга нь ирэхгүй нэлээд байж байж байгаа дөнгөж сайхан ирсэн байна лээ. Йоо, хартаа яаж харуулах вэ? Яаж харуулдаг вэ? Ингэж харуулдаг вэ? Оо. Найс. Зүрхийн хэлбэртэй ийм эмэг. За ямар ямар учиртай эмэг ч хэлээд манай ээж мэдчихэгээ. Энэ нь ямар алма зүйлээ? Хурамч алма зүйлөө? Яадаг алма зүйлээ? Мэдээж өөрөг алма зүйл биш гэлтэй. Яадаг алма зүйл гэлээд мэдэхгүй нэг тийм л юм гэсэн. Надад бол ингээд ер нь бол би чинь тийм аксессуарны нэг тийм шунал, тийм сонирхол нэг байдаггүй болохоор ер нь хашил өгөхгүй юм би ер нь зүучдэг. Тэгээд ийм хөрхөн. Йоо, зүрхэн хашаад байгаа юм бэ? Харж байна уу? Эсвэл хөрхөн. Байна. Харъя. Аа, зүрхэн ингэж харах юм байна. Эсвэл хөрхөн. Хөрхөн юм байна. За, нөгөөх нь бол дараа зүучин. Тэнгүүд нь дахиад нэг өөр юм байгаа. Хоёр ээлжний юм хатгалдаг эмэгтэй болсон. Тэгээд би энд олвол нэг тийм том эмэг бол ерөөсөө зүүж чадахгүй байгаа. Манай тэмгээ хугалчин нэгэл бас хайрлаа зүөх байгаад байгаа. А энэ болохоор ийм эмэг юм байна. Ийм. Бас хөөрхөн юм байна. Ой, бачаа. Аа. Аа. Ингэж харуулах юм ааши. За за. Энийг бүгж байгаа. Би одоо бүгж бараг зүүдгэн юм. Яа гой бөгжөвдээ би тэгээд хөө шинчэн дунд хуруур бол арай орохгүй юм байна. Ядан хуруунд бол ядан хуруунд яг орж байна. Йоо ингээд бөгж зөөхөр би бүр амар энэ төрөд ичээд хэдэж штэ гэж санаа. Энэ аксессуар зөөхгүй ингээд удачхаар яг ингэдэг баха. Оо энэ хурууны энэ гарны энэ хуруунд орж байна. Йоо ястэ амар эмгтэлэг юм байна. Би одоо энэ төрөд тахаа голдо зөөхөрч альна зөөхөр сүй тавьсан гэдэг үлээ яадаг үлээ юм. Адренаас надаа нэг зүгээр бэлэг дурсгал болгоод бүгж өгсөн. Тэгээд тэрийг нь бас би нэг тэр 7 хоногтөө мань хүнд бас харагдах гэж нэг зүгээр тэгээд цаашаа ийцэн. Өгсөн эмэгнийх нь өрөөс нь алга болцсон. Тэгээд бас алга уснаа хэлж чадахгүй тэгээд ер нь хэлж лөө тэгээд ер нь зүөхгүй байгаа. Бугуйч нь яалаа би ер нь аксессуар нь өөрөө жоохон зүүдэхгүй болохоор ингээд жоохон хайн ханад гэдэг. Э базар энэ гардаггүй. Аа за. За бүгжийн сайхан тийм юу яхаараа эмэгтэйг зам хөдлөх зүйлээ хийж заа ёо. Ээжтэй баярлаа. Аавтай баярлаа. Ахагчтай баярлаа. Удаж байгаа танд бас баярлаа. Өөртөө баярлаа. За зөө өчигдөр үлдсэн мэсэн шүлөө уучи. Энд дээрээс нь жоохон дөөфө ичлээ. Бона бид идэв. За нэг хасарван идэх чинь. За бисе эндээс 2 хийгээдсэн. Дэлгүүрээ супермаркетад энэ 1 кг баха. Оо тийм 1 кг ингээд хямдэрсэн байсан. Энэ мар хэдэлээ 1 евром уу байсан. 1.29 байсан уу? Хямдэрсэн байсан. Тэгээд авчлаа. Тэгээд ингээд сайхан цэвэрлэгдээд алюминий цөв сод хийсэн байгаа. Тэгээд энийгээ сайхан яг энэ чигээр ингээд хөлдөж чигэж бодож байна. Тэгэхээр дараа нь нэрэд идэхэд айгүй гамттай. Гамттай гэнэ сонирхолтой байдаг. 85 уу би хар шоколад. Зөв манай өрөөний хүн тендер юм болцоо тэгээд гараад явлаа. Тэгээд мань хүн нэг тийм хоёр хоорондын харилцаатай байж байгаа тэргээ дуусгаад би бүр амар хүний юм яриад байсан тий. Тэгээд одоо буцаад ингээд болцооны цацалт нэвтэрсэн байгаа. Тэгээд өнөөдөр маргааш болцоон үздэг гинэ. Тэгээд миний хувьд бол яг ингээд гэртээ байгаа хүний хувьд тий ерөөхдөө нэг тийм сөрхий сонирхолтой юм хийхгүй байгаа хүний хувьд бол ингээд өрөөнийхөө охины иймэрхүү юмнуудыг сонсгоноо амар сонирхолтой. Айгу тийм адал явдалтай байдаг. Тэгээд нэг юм байна манай өрөөний охины за хурхирч мөрхирдгаас гадна те тэр баг юм ярьсан баг амар хүнэртээ ус цацдаг би баг нэгтэй хэлсэн баха дөнгөсөө бас яг ингээл бит өнөртөө ус цацаад идэт өнөртөө ус амар нялхан ёо би яж байгаа өнөрт одоо би өөрөө өнөртөө ус сурхдаг гэхдээ би нэг юм уу яг ер нь нэг л цацдаг өдөртөө тэгэл болчдаг тэгээд банаа амар олон цацдаг гэж магадгүй дээрс нь өнөртөө ус амар нялхан би одоо бүх өрөөнийхөө бүх цанхыг ингээд онгойлгоцсон байж гэн тэгэхгүй л яг бүр миний бүр баг дотор юу арах гээд бүр амар нялхан. За за зүгээр тэр их хэлсэн. А тэгээ би чинь эндээс жоохон чиз авч идэхээс шүү. Чиз идэх юм яах вэ? Тэгээ би өөрөөсөө асуугаа таба тий. Яа энэ гэхдээ яг идмээр санагдаад басан чи энэ
юуны өнөр өнөр тоос өнөр намайг барь юм хамаг амтдаг байх болчихлоо. Тэсвэ энийг мэдмээр байна юу гэх юм. Наачаан чи чдөө. Тэгээ. Я бичтэн апплод хийдэв. Бай бай. Яна нөгөө чийг хөдөлчлөө. Найзуудаа. Тэ яах вэ? Бай бай. Би сяас ингэ чамгийн сүлд юу гэсэн блэ? Анхаарч хэрэг тавсан штэ. Юм жижигэн. Би ингээд юм жижигэн шүү юм их юм. Амьд бага ачс нэг. Нотлох гээд байгаа насан бай. Амар идэж идэж юм уу? Энийг юм жижигэн сникерс гэж энийг идэвчлээ. Би дахиад жоохон харж хглаад идсэн. Нэг крэкерс нэг шиг юм дөрвөлжин жижиг өдрөг иддэг яг тэрнтэй гээчлэг нэг крэкерс иддсэн. За за одоо ингээд юуны төлөө тэг бичлэг хийж байгаа бэлээ. Одоо ингээд болидоо урал чимгээ. Клейс одоо ингээд зогсчихоо. Маргааш өглөө гоё гоё өглөөний цагаан уучхаа заа юу. За. Окей. Окей. За. Өөртөө амлцчих шиг боллоо. Маргааш өглөөний цанд дөрвөн. За би маргааш бичлэг хийгээд нэг хэсэг азнахгүй болов энэ өдөр болгоом бичлэг хийгээд ахаар бас. Ай юу лээ эдэлж амжихгүй бүр арай л болоод байна. За баян маргаш үлцгий.